Сайн бацгаана уу? Та бүхэнд өнөөдөр мэндийг хүргэе. За өнөөдөр та бүхэнд сүүлээд нэг Windows-ийн зүрийн апдейтнаас болоод гарч ирж байгаа нэг хэдэн зүйлийг та бүхэнд хэлье гэж бодож байна. За юу гэхээр одоо A3-ын сайз гэдэг энд бичсэн байгаа боловч бусад төрлийн сайзууд бас харагдах байгаа. За энэ ингээд сайз гэдэг энэ байдаг. Layout Word дээр Excel дээр ингээд харахад layout руу ороод size гэж байдаг. За энэ ингээд харах юм бол A3-ын сайз гэж энд байх байгаа. Гэхдээ заримдаа бүр нэгэн сайз үлдээд бус нь алгацсан тохиолдол байдаг. Тэр тохиолдол юу дээр алгаатай вэ гэдэг талаар үзье. За одоо жишээ нь дээр би Excel дээр харах юм бол Office Layout-аас size гэдэг харах юм бол ингээд бүх төрлүүд нь харагдчихэдэг. За энэ яагаад байхгүй болдог вэ гэхээр printer-ийн янз бүрийн тохиолдлуудаас ингээд хамааралтай байдаг. За юу гэхээр file гэж дараад за print гэдгээс сонгоод за энд байгаа printer-ийг солиод за би өөр за printer сонгоод үзье. За 1800 гэдэг энийг сонгочих. За гэхдээ 1800 өөрөө A3 printer. За тэгвэл сонгочлоо A3 сайз гэдэг юм бүх сайзууд нь буцаад гараад ирж байгаа. Ийм шүү. За тэгээд миний сайз алгуулчлаа гэж бодох хэрэггүй. Энэ дотор нь гараад ирж байгаа шүү. За баярлалаа.